Одоо та бүхэнд манай мэдээллийн хөтөлбөртэй хамтран ажилладаг байгууллагуудаас ирүүлсэн мэдээллийг хүргье. Ажилтны яам, хүнс хөдөө аж ахуй яам, нийслэлийн засаг даргын хамгийн гадтай хамтран жил бүр зохион байгуулдаг Монголд үйлдвэрлэх үзэсгэлэн худалдаа Мишель Экспорт эхэллээ. За үзэсгэлэн худалдаанд мах махан бүтээгт хүний зах зээл хэрэгүүлэгч байсаар эзэлдэг за махын текст компани нүүдэл брендээрээ оролцож байгаа юм байна. Тус компанийн амт чанараараа гайхагдсан нүүдэл брендийн амтлах худалдаа зохион байгуулж байна. Монголчууд бид сар шинийн бууз банш ямар байхаас тухайн жилийн өнгө тодорхойлдог уламжлалтай иймд та бүхэнд нүүдэл брендийн бууз баншийг сонгохыг санал болгож байна. Тус бүтээгдэхүүн нь хэрэглэгчтэй завсан судалгаа амтлагаар олны сэтгэлд таашаагдсаар ирсэн юм. Хамгийн чухал нь Мах Импекс компани эрүүл аюулгүй бүтээгдэхүүн хэрэглэгчдэд хүргэхийн тулд лабораторийн найдвартай байдлыг хангаж чанарыг чухалчилдаг. Нүүдэл брендийн жорыг танилцуулахад дээд зэрэглэлийн гурил, тарган хонь, үхрийн мах, сүүл, сөнгөн, гонд, давс яг л бидний гэртэд хийж иддэг буудлын жор юм. Өөр ямар нэгэн нэмэлт амт оруулагч байхгүй Монгол буудлын амт жорыг хадгалдаг болохоор нүүдэл брендийн бууз бусдаас ялгардаг юм. Баталгаатай газар үйлдвэрлэгдэж зориулалтын орчинд хөлдөөсөн үндэсний манлай үйлдвэрлэлийн чанартай бүтээгдэхүүн болох нүүдэл брендийн бууз энэ жилийн сар шинийн баярын буудлын амтыг тодорхойлох нь. Ер нь орчин цагт гэртээ уул боов хийдэг аль ховорцсон шиг бууз хийх завтай хүнч тун зөвхөн болсон цагаа. Цаг даваас гадна зөвхөн Улаанбаатар гэхгүй дархан Эрдэнэт, Сэлэнг зэрэг хот суурин газрын хүмүүс бууз хийгээд хөлдөөх аргагүй болсон. Учир нь жилээс жил нэмэгдэж байгаа утаанд уушиг хот одоо зэрэг хордуулахыг хүсэх хүн хэмлэлээ. Зардал мөнгөний хувьд ч бараг ялгаагүй. Тухайлбал Ямааны махтай сүүлтэй бууз 5 кг нь 140 ширхэг 31250 төгрөг, Үхрийн махтай сүүлтэй бууз 5 кг нь 140 ширхэг 36250 төгрөгөөр худалдаалагдж байна. Мөн хоньны махтай сүүлтэй бууз 900 грамм 25 ширхэгээр, 1 кг нь 28 ширхэгээр, 5 кг нь 140 ширхэгээр, хоньны махтай сүүлгүй бууз 900 грамм нь 25 ширхэг, 1 кг нь 28 ширхэг, 5 кг нь 140 ширхэг, хоньны махтай банш 450 грамм нь 37 ширхэг, 900 грамм нь 75 ширхэг, 1 кг нь 83 ширхэг, 3 кг нь 250 ширхэгээр тус тус савлагдсан байдаг юм байна. Яа энэ цагаан сарын тугаалдуудад нүүдэл брендийн хийс бууз амт чанартай сайхан бууз болсон байна гэж өөр амт хэрэгтэй миний амт хэрэгтэй ихэр сайхан бууз болжээ. Мишель Экспорт тагаа сар шиний баяраар тохиолдуулан малтан үйлчлэн худалдаа сонгоход явж нүүдэлийн бууз их аятайхан амт чанар сайтай бууз байна. Ер нь одоо нас ахиад ирсэн ахмад биднэр бол одоо дэжин одоо бүтээгдэхүүнийг аваад ахтуунаар үр ашнахтаа үйлчлэх нь одоо зүгээр юм гэж эмэдэн бодогдлоо. Түнчлэн Мах Импекс компани өнгөрсөн оноос ISO 9001 чанарын стандартыг үйлдвэрлэлдээ нэвтрүүлсэн бол 2007 оноос техник технологи шат дараатай бүрэн шинжилжээ. Тиймдээ ч Мах Импексийн 70 гаруй нэр төрлийн мах махан бүтээгдэхүүн хэрэглэгч та бүхэнд хүрч байна. Сар шинийн баярын ширээгээ та аялал, жочид, дээж, чанар, жуулчин зэрэг мах махан бүтээгдэхүүнээр чимээрэй. Та нүүдэл брендийн бууз баншиг номин миний дэлгүүр, оргил зэрэг томоохон худалдааны төвүүд болон супермаркетуудаас худалдан авах боломжтой. Мөн 1919 тав танд үнэгүй хүрэх болно. Орон нутгийн хувьд дархан Сэлэнг, Хөтөл, Эрдэнэт болгон Сэнти, Дорнод зэрэг аймаг хотуудаар худалдаалагдаж байгааг тулгая. Харин энэхүү үзэсгэлэн худалдаа 2 дугаар сарын 4-ний хүртэл үргэлжлэх юм аа.